Сайн байцгаана уу хүмүүстээ. Математикийн даалгавар 2-оо хийх зөвлөмжийг та бүхэндээ хүргэж байна. За, ангийн даалгавар хийхдээ анхаарах зөвлөмж нь хичээлийн сэдвийг бичих тэмдэглэх, жишээ бодлогын видео үзэх, жишээ бодлогыг анхааралтай ажиглах, бодлыг харж дасгал бодлогоо бодох, гэрийн даалгавраа шалгуулах гэсэн зүйлийг та анхаарах ёстой байна. За, өнөөдрийн сэдэв функцийн оролт гаралт. За, энэ тухай та бүхэн гивэн хичээл дээрээсээ үзэж судалсан байгаа. За, нэг тодорхойлтыг харъя. Оролт ба гаралтанд тоо байх, оролт дээр хийх үйлдэл нь арифметик үйлдэл байх харгалзааг функц машин буюу функц гинэ. За, энэ дээр функц арифметик үйлдэл гэж чинь тэгэхээр арифметик үйлдэл нь бид бүхний мэддэг нэмэх, үржих, хуваах, хасах гэсэн үйлдэлүүд байдаг. Энэ үйлдэлүүдийг хийдэг байх нэ. За, та бүхэндээ би сурвчгийн хуудас 101-ийн дасгалт 111-ийн ихмийн бодлогыг тайлбарлаж өгөх болно. За, гаралтыг олороо гэсэн байна. За, 8-ыг үрчгэн 4 байх, 8 хасгам нь 19 байна. Хасгам нь 19 байх нэ. За, функцийн оролт маань 8 байна. За, ямар функцийн үйлдэл хийж байгаа гэхээр 4-өөр үржиж өгөх юм байна. Ингээд 8-ыг 4-өөр үржүүлээ 32 болоо. 32-осоо 19-ийг хасаж өгнө. Ингээд 13 гарсан функцийн гаралт маань 13 болох нэ. Ингээд та бүхэн үлдсэн 2 дугаарыг нь бодох нэ. За, дараагийн дасгал нь 112 дугаар дасгал байна. За, оролтыг олороо гэж юм. За, энэ дээр би та бүхэндээ V-г тайлбарлаж өгөх болно. За, функцийн гаралт маань өөрөө 4 байна. За, энэ функцийн гаралтаас явж байгаа учраас тэмдгүүдийн хэдүүлээ эсрэг тэмдэгтээ наавна. За, энэ функцнэр болохоор хуваах нь 25 гэсэн юм үйлдэл байгаа юм бол хэдүүлээ 25-ыг 4-өөр үржүүлээд 100 болтоо гэсэн. За, дараа нь болохоор функц дээр минь хасахар байна. За, тэгвэл энийг тэнгийн эсрэгээр наваад 100 дээр нэмгэн 10 болох нэ. Ингээд функцээ минь оролт нь 110 байсан байх нэ. За, дараагийн бодлого харъя. Функц машины үйлдэлийг олж нөхөрөө гэж чинь. Дасгал 113 байх нэ. За, та бүхэндээ V-г тайлбарлая. За, хасах та дээр нэмэх нь юус. За, ингээд ямар үйлдэл хийснийг хэдүүлээ болох ёстой байх нэ. Гаралт нь болохоор хасах 36 байх нэ. За, функцийн оролт нь хасах та байна. Хасах та дээр нэмэх хэсгийг нэмэхээ хасах 4 байх нэ. За, функцийн гаралт хасах 36 байгаа учраас ямар үйлдэл хийвэл хасах 36 гарах вэ гэж тооцоолоод олох ёстой байгаа. Инхээр хасах 4-ийг 9-ээр үржижээж хасах 36 гарна. Иймээс энэ үйлдэл маань үрчгэн 9 гэсэн үйлдэлсэн байна нэ. Ингээ та бүхэн жишээ 1, жишээ 2, жишээ 3-аа ажиглаад сурах хүчгийн хуудас 101, 102-т байгаа дасгал 111-ээс 116 дугаар дасгал хийх ёстой байна. Ингээ та бүхэндээ амжилт хүсье.